За, сайн уу манайхаан. Монголын яасан бензин тасарсан сурагтай байна уу юу? Жилийн жил бензин тасарч байгаа юм аа. Солонгост өнөөдөр бензин 1600 1600, зарим газараа 1570 малтай хөдөө орон нутгад дараа ч юм уу. Бензин бол Солонгосын доод цалингийн доод хэмжээг бодоход маш хямд байна. Тэгээд энд би Солонгост 10 жил амьдрахдаа Солонгост бензин тасалдаад оожирж явсан түүх мэдэхгүй юм аа. 캡을 닫아주세요. Манайхаан Монголд бас тог тасарсан юм уу? Айл 10 жилийн өмнө намайг Монголд байхад байнга л тог тасардаг л байсан. Одоо ч гэсэн тасарсаар байгаа юм уу? За, арай дэндүү юм аа. Хэдэн онд амьдраад байгаа юм бэ манайхаан? Манайхаан та нар намайг хар даа. Солонгос өнөөдөр тийм үү? Юун тог цахилгаангүй болох битгий хэл, ажил хийж байгаа хүнээ хүртэл ингэж цахилгаанжуулж штэ. Битүү цахилгаан. Намайг хар. Хэдэн онд амьдраад байгаа юм бэ манайхаан монголчуудаа? Жоохон ухаантай байл та. За, төрд гарсан хэдэн золбин гөлгөнүүд одоо хэлэх ч мууг олдохгүй байна. Одоо өөгшүүлээл давраагаал ах одоо болио л доо манайхаан. Арай тэнд чинь штэ манайхаан. Ааш. Шибаа юм аа. Ай..